Орхоног жавуурын хөндийд хожим хаадын хаан болоход Тэмүжин өөрийнх нь замын засч их хааны суудалд хөдлөж жолоог нь атгуулсан жамуухад мэрэгдийн тогтоогоос олзож явсан алтан бүсээн бүслүүлж эсгэл халууныг унуулав. Жамуух бол 13 дугаар зууны Монголын Чингис хаантай энэ зэрэгцэн томоохон улс төрийн тунц бэлтгэн гэдэг нь мэдэгдэж байгаа. Чингис хааны тодрон гарсны дор бүдгэрсэн тийм олон гайхамшигтай ч юм уу тийм түүхэн хуу хүмүүсийн нэг нь Жамуух. Насан туршдаа л Чингис хааны эсрэгцэл. Тэгвэл Жамуухын гэдгүү тэрхүү шарил өнөөдөр хаана байна? Мос авчир гасан сурвалж дээр нь үндэслээд энэ бол Жамуухын одоо оршууд. Одоо 13 дугаар зууны үеийн олдвор Жамуухын бүс. Эвэр болон цэцгэн гэхээ уулзах хийсэн. Энэ бол 2 метрийг үржих 4 метрийн хэмжээтэй тийм бол шиг байсан. Толгойн зүгээр сэлмэл завчсан юм шиг тийм бол мөрөдөл үлдэх. Бид тэр жааг бол яваагүй. Тэр хүний жинхэнэ чанарыг хадгалсан тийм Монгол яриг гэж бодож байгаа. Гүрэн хаан Жамуух хариуд нь увс мэрэгдийн дайр үснээс олзож явсан алтан бүсээн Тэмүжинд бүслүүлж эвэр тишгэн цагаан морийг Тэмүжинд унуулжээ.